бүгэнд өрч байна. Улсын хурлын гишүүн Инх Амгалан Бямба цагт оюун хурал нарын гишүүд төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хурлын дарга зандан шатарт өнөөдөр өргөн барьлаа. Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн агуулга үзэл санаанд холбогдох хууль тогтоомжийг нийцүүлж, эргэсэн шинтгэлийг хэрэгжүүлэх зорилтын хүрээнд төрийн санхүү төсвийн хяналтыг хараат бусаар хэрэгжүүлэх, татвар болоод татварын бус орлого, байгалийн баялаг ашиглалтаас бүрдсэн нийтийн өмчийг зохистойгоор төлөвлөх, тайлагнах, ашиглах, зарцуулах үйл ажиллагаанд тавих хяналтын эргэсэн үндсийг тогтоох зорилгоор Австрали, Канад, Бүгд Найрамдах Солонгос, Гүрж, Сингапур болоод бусад өндөр хөгжилтэй улсуудын төрийн аудиттай холбогдсон хууль тогтоомж олон улсын стандарт Турсхийг судалж төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулсан байна. Төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл батлагдсанаар төрийн санхүү төсвийн хяналтыг хэрэгжүүлэх, Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санаа бодитогоор хэрэгжихийн зэрэгцээ шалгагдагч итгээд болоод төрийн аудитын байгууллага хооронд үүсдэг хууль хэрэгжүүлэхтэй холбоотой маргаан буурах, төрийн албан тушаалтны төрд учруулсан хохирлыг нөхөн төлүүлэх үүргийн хэрэгжилтийг мэдээлэх боломж бүрдэнэ гэж хуулийн төсөл санаачлагчид үздсэн байна. Энэхүү хуулийн төсөл нь 6 бүлэг 44 зүйл 108 хэсгээс бүрдсэн байна.